Арим төрөгөөдөгчдөө Монгол банкнаас 14 оногт тутам та бүхэн төрөгдөг Монгол банкны мэдээлэл хөтөлбөр тандурч байна. Монгол банкнаас улирал болгон гаргадаг инфляцийн талаарх иргэдийн хүлээлтийн төвөр судалгааны дүн гарсан байна. За 2017 оны 3 дугаар улирлын инфляцийн талаарх иргэдийн хүлээлтийн судалгаанаас харахад иргэдийн дунд төгрөгийн гадаад валюттай харьцахаар чангарна гэсэн хүлээлт өссөн байна. За мөн зээлийн хүү баг зэрэг буурах болон эдийн засгийн ерөнхий төлөв сайжрах зэрэг эрэг хүлээлтүүд судалгааны үр дүнд гарчээ. Иргэдийн инфляцийн хүлээлтийг олон улсын туршлагад тулгуурлан тоон болон чанарын аргачлалаар тооцдог байна. Чанарын хариултыг тоон үзүүлэлтэд шилжүүлэн тооцоход иргэд инфляцийг энэ оны эцэст 3.4 хувиар 2018 оны 3 дугаар улиралд 3.8 хувьтай байна гэсэн хүлээлттэй байна. За харин тоон хариултын хувьд 4 дугаар улиралд 4.1 хувьтай гарах бол ирэх оны 3 дугаар улирлын байдлаар 5.3 хувьтай инфляци байна гэсэн хүлээлтийг судалгаанд өгчээ. Өөрөөр хэлбэл иргэдийн дунд ирэх 12 сарын хугацаанд үнийн төвшин өснө гэсэн хүлээлт давмгаалж байна. Энэ удаагийн төвөр судалгаа бол иргэд бол инфляцийн хүлээлтийг бол өнөөдрийн түвшинд хадгалагдана буюу ерөнхийдөө дунджаар бол нэг 4 орчим хувьтай хүлээж байгаа. Энэ 17 оны эцсийн байдал бол өөрөөр хэлбэл 17 оны эцэст бол инфляцийг бол зорилттой түвшин буюу 8% байна гэж иргэдийн бол 98% нь бол үзэж байгаа, хүлээж байгаа. Өмнөх улирлын одоо судалгаатай харьцуулахад ямар байна? Өмнөх улирлын судалгаатай харьцуулахад бол инфляцийг буурна гэсэн хүлээлт бол бага зэрэг нэмэгдсэн баг. Өөрөөр хэлбэл иргэд инфляцийг бол доктортой байна гэсэн итгэл бол илүү нэмэгдсэн гэсэн өмнөх улирлуудын дүнгээс. Харин иргэд 2018 оны 4 дугаар улиралд хүнсний бус бүтээгдэхүүний инфляцийг 5.1 хувьтай, хүнсний бүтээгдэхүүний инфляцийг бага зэрэг өндөр буюу 5.5 хувьтай байхаар хүлээж байна. Судалгаанд хамрагдсан иргэдийн 96% нь 2017 оны 4 дугаар улиралд инфляцийн түвшинг зорилттой түвшинд буюу 8% бага байна. За харин 2018 оны 3 дугаар улиралд иргэдийн 85% нь инфляц зорилттой түвшнээс байгаа нэ гэж үзсэн байна. Харин ханши хүлээлтийн чиглэлийн индексээс харахад 2016 оны дунд үеэс эхлэн иргэдийн дунд төгрөгийн ханш суларна гэсэн хүлээлт нэмэгдээд исэн байна. За тэгвэл энэ оны эхнээс иргэдийн төгрөгийн ханш чангарна гэсэн хүлээлт нэмэгдэж болмаар энэ улиралд за төгрөгийн ханш чангарах хүлээлт хамгийн өндөр түвшиндөө хүрсэн байна. Энэ удаагийн судалгаагаар бол гарсан гол үр дүн бол иргэдийн бол төгрөгт итгэх итгэл бол мэдтгүүц нэмэгдсэн байгаа. Ерөнхийдөө бол 2017 оны эхний улирлаас бол манай хүлээлтийн төвөр судалгаагаар бол иргэд бол төгрөгийн ханш бус валютаар харьцах ханш чангарна гэсэн хүлээлт нэмэгдсэн бол энэ удаагийн судалгаагаар бол түүхэн хамгийн дээд түвшинд байгаа иргэд бол иргэдийн төгрөгийг төрөд итгэх итгэл бол хамгийн сайн байгаа судалгааны үр дүн гарсан байна. 2017 оны эхнээс иргэдийн дунд эдийн засгийн төлөв байдал сайжирна гэсэн хүлээлт ажиглагдж эхэлсэн. Тэгвэл 2017 оны 3 дугаар улиралд явуулсан судалгааны үр дүнгээр ирэх 12 сарын хугацаанд эдийн засгийн байдал сайжирна гэсэн хүлээлт 2013 оноос хойш явуулсан төвөр судалгааны үр дүнгүүдтэй харьцуулахад хамгийн өндөр түвшинд хүрсэн байна. Энэ удаагийн иргэдийн өрхийн санхүүгийн байдлын чиглэлийн индексээс харахад ирэх 12 сарын хугацаанд өрхийн санхүүгийн байдал сайжирна гэсэн хүлээлттэй байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн харьцангуй тогтвортой байж, инфляц нам дор түвшинд хэвээр байгаа нь иргэдийн бодит орлогыг хэвээр хадгалахад нөлөөлж байгаа юм аа. Судалгаагаар хүний төвшний ирээдүйн хандлагыг мөн тодорхойлсон байна. За, судалгаанд хамрагдсан иргэдийн хувьд ирэх 12 сарын хугацаанд зээлийн хүү бага зэрэг буурна гэсэн хүлээлттэй байна. Санал асуулгад оролцсон иргэдийн 26% нь ирэх 12 сарын хугацаанд хадгаламжийн хүү өснө гэж үзсэн бол 54% нь хэвэндээ, 20% нь хадгаламжийн хүү буурна гэж хариулжээ. Инфляцийн талаарх иргэдийн хүлээлт судалгаанд оролцсон иргэдийн ерөнхий мэдээлэлээс дурдвал судалгаанд оролцсон нийт иргэдийн 56% нь эмэгтэй, 44% нь эрэгтэй. Насны байдлаар авч үзэх юм бол 29% нь 18-аас 25, 27% нь 26-аас 35 нас, 21% нь 36-аас 45 насны, 13% нь 46-аас 55 насны, 9% нь 56-аас дээш гэсэн насны ангилалд хамрагдаж байгаа юм аа. Харин боловсролын түвшний хувьд авах үзэх юм бол 53% нь дээд боловсролтой, 40% нь бүрэн дунд, 4% нь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, 2% нь бүрэн бус дунд боловсралтай иргэд байжээ. За сарын дундаж зардлыг нь харах юм бол дийлэнх буюу 23% нь 500-аас 700 мянган төгрөгийн зардалтай, 16% нь 300-аас 500 мянган төгрөгийн зардалтай, 17% нь 700-аас 900 мянган төгрөгийн зардалтай, харин 12% нь 1 сая 600 мянган төгрөгийн дундаж зардалтай иргэд судалгаанд хамрагдсан байна. Инфляцийн хүлээлтийн талаарх судалгааг Дэлхийн банкны таблетэд суурилсан CAPI системийг нэвтрүүлснээр судалгаанд хамрагдаж байгаа иргэдийн мэдхгүй гэж хариулах хувь нь эрс буурсан байна. За энэ нь судалгааны чанар сайжирч байгааг илтгэж байгаа гэж Төв банкнаас мэдээлж байгаа юм аа.
Иргэдийн дунд эдийн засгийн ерөнхий төлөв байдал сайжирна гэсэн хүлээлт судалгаа гарсан хэдий ч засгийн газар нь огцорч өгсөн. Дараагийн бүрэлдэхүүн засгийн газар одоогийн төрийн бодлогын залхам чалааг оновчтой үргэлжлүүлж чадах хэсэг нь эргэлзээд байгаа юм. За энэ нь хөрөнгө оруулагчдад таагүй сэтгэл төрүүлдэг учраас тогтвортой төрийн бодлого чухлаа гэж эдийн засгчид үзэж байгаа юм. За харин өөр нэг их сурвалж эдийн засгийн нөхцөл байдалд төрийн гэхээс илүүтэй Монгол улс эдийн засгийн суурь бүтцээ зөв тодорхойлж чадаагүйтэй холбоотой гэж мэдээлсэн юм. Чирэг Монгол улсын хувьд бол өөрөө нөгөө гадаад худалдаа болон гадаад хөрөнгө оруулалт дээр эдийн засаг маань бол хэт хамааралтай. Тэгээд үйлдвэрлэлийн салбар талаас харуул зөвхөн ингээд нөгөө уул уурхайн бүтээгдэхүүний одоо үнийн өсөлт, эрэлтийн өсөлт буурлалттай холбоотой одоо савлдаг учраас бол тэнд өөрчлөлт гарахад бол бидний айж амьдралд бол мэдээж хэрэг нөлөөлж байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд засаглалын бодлогын тийм алдаанууд гаргаснаас болоод нөгөө талдаа бол нүүрс одоо түүхий эдийн ханшийн уналтаас болоод бидний амьдрал бол нилээд их удаашарж зогсон байдалд орсон гэдгийг бол одоо хэн болгон хүлэн зөвшөөрч байгаа. За мэдээж хэрэг яг энэ эдийн засагч байна уу, бизнес ч байна уу, иргэдийн амар тайван амьдралд ч байна уу? Энэ засгийн төр нь өөрөө юм тогтвортой байх нь хамгийн наадсан хүчин зүйл. Ялангуяа гадаадын хөрөнгө оруулагч нар бол энийг л харж байгаа. Тэгээд нодин сонгуул болоод нэг нам дийлэнх болоод гадаадын хөрөнгө оруулагч жоохон тайвширсан хандлага илэрч байсан л та. Арай ч юм тогтвортой байх нэ. Гэхдээ харамсалтай нь сая засаг огцорчлоо. Тэгээд энэ бол мэдээж хэрэг сайн нөлөө бол явч биш. Ялангуяа манайх шиг ингээд яамдынх нь институцэн сайн бэхжээгүй. Сайдаасаа улс төрчдөөс хэтэрхий хамааралтай. Олон улсын валютын сангаас хамааралтай ийм жижигхэн улсын хувьд бол үнэхээр нэг сайд засаг солигдно гэж байгаа нь бол бизнес эрхлэгч болон хөрөнгө оруулагчдын хувьд бол маш том юм ойлгомжгүй байдал үүсгэж байгаа юм л да. Хамаарцсан нэг хэсэг хугацаанд бол ярьж ирсэн яриа асуудал бол ингээд зогсох нь бол ойлгомжтой. Гэхдээ яг одоо нэгэн ч ингээд тогтвортой байх хэрэгтэй гэдэг сайн ч нөө муу ч нөө ингээд засгийг ингээд огцруулахгүй байгаад бол сайн гэсэн үг бас биш л дээ. Нэгэнт Монгол улсыг юм нийгмийн эдийн засгийн юм хямралтай үе байгаа бол хямралтай юм шиг байсан нь зүг болов гэж би бодож байна. Дараагийн шийдэл олоход Монгол улс бол эдийн засгийн суур бүтцийг бол зөв тодорхойлоогүй байна гэсэн үндсэн санаа явж байна. А тэр эдийн засгийн суур бүтц гэхээр бид нар бол эдийн засаг гэсэн ойлголтыг авч үзэхдээ эдийн засгийн онол талаас нь илүү их авч үздэг бол яг хөрсөн дээрээ буухаар эдийн засаг гэдэг ойлголтод бол даатгалын салбар, банкны салбар, хөрөнгө мөржийн салбар бол хамгийн гол байр суурийг эзэлдэг. А энэ байр сууриас хандхад бол Монгол улсын хөрөнгөний зах зээл хөгжөөгөө, банкны салбар нь тогтворгоо, даатгалын салбар нь бол ард иргэдэд очиж тулж ажилдаггүй. Ийм байгаа учраас бол энэ эдийн засгийн тогтворгоо байдал үүсэж байгаа юм аа. Гэхдээ эдийн засгийн тогтворгоо байдал нь яагаад засгийн газраас ингэ шууд хамааралтай байна вэ гэж хүмүүс бол ихэнх нь авч үзэж байна. Одоо улсын хурлын гишүүд гэхэд бол засгийн газар унахад бол ард иргэдийн амьдралд нөлөөлнө, эдийн засгийн тогтворгоо байдал үүснэ гэж авч үзээд байдаг. Гэтэл бол миний хувьд бол ингэж бодохгүй байгаа. Энэ бол эдийн засгийнхаа суур бүтцийг зөв тодорхойлоггүй улс орнуудын төвшөнд очдог нэг одоо хямралын одоо эдийн засгийн тогтворгүй байдлын шалтгаан нь энэ юм аа. Монгол банкны мэдээлэл хөтөлбөр үргэлжилж байна. Та бүхэн дараагийн мэдээг дуулгая. 2017 оны 8 дугаар сард Монгол банк болон засгийн газар хамтран нийтдээ 24.5 тэрбум төгрөгийн ипотекийн зээлийн санхүүжилтийг гаргасан байна. За Монгол банкнаас 254 зээлдэгчийн 15.5 тэрбум төгрөгийн их үсрэг гаргасан бол за засгийн газараас 142 зээлдэгчийн 889 тэрбум төгрөгийн их үсрэгийг тус тус 8 дугаар сард олгоод байна. За ингэснээр 8 дугаар сард нийтдээ 393 зээлдэгч шинээр ипотекийн зээлд хамрагдсан байна. Тэгвэл Монгол банк энэ оны 8 дугаар сард иргэд байгууллагаас нийтдээ 3277.2 кг алт худалдаа авсан байна. За энэ нь өмнөх оны 8 дугаар сарын статистикт харьцуулахад 249.7 кг-аар өссөн үзэлт болж байна. Харин жилийн дүнгээрээ Монгол банкны худалдаа авсан алтны хэмжээ 12217.9 кг-д хүрч өмнөх оны мөнгөд харьцуулах юм бол 250 орчим кг-аар өссөн үзэлттэй байгаа юм. Монгол банк нь өнгөрсөн 8 дугаар сараас эхлэн Монгол алт айныг хэрэгжүүлж байгаа. За энэ хугацаанд алт тушаалтыг нэмэгдүүлэх зорилгоор иргэд аж ахуй нэгжүүдэд чиглэсэн мэдээлэл өгөх сургалт уулзалтуудыг зохион байгуулан ажиллаж байгаа юм аа.
Монгол улсын төвх соёлын ховор нандин үнэт зүйлсийн баялаг цуглуулга бүхий Монгол банкны эрдэнсийн сан үзмрүүдэ шинээр дэлгэн сэргээн засварлаа. За үүнтэй холбогдуулж эрдэнсийн сангийн үзмрүү үзэх хүсэлтийг цахимаар бүртгэдэг болж байгаа юм байна. За эрдэнсийн сангийн үзмрүүдийг үзэх хүсэлтэд иргэд Монгол банкны цахим хаягаар нэвтэрч зөвхөн ажлын өдрүүдэд үзэх хүсэлтэд илгээх боломжтой юм байна. Монгол банкны эрдэнсийн сан нь эртний хүрэл зэвсгийн үеэс эхлэн дунд зууны төвхөнд холбогдох олон зуун ховор үзмрүүдээс гадна угсаатны зүй, буддын шашны холбогдолтой өндөр гүйлийн зан азрын дэг жайгийн шүтэн Төвдийн бурхан тахилын эзэнс, худалдааны мөнгөн тэмдэгт болон 18-20 зууны түүх, соёлтой холбоотой үзмрүү зэрэг монголчуудын хэл соёл, зан заншил, ууламжлал, ахуй амьдралыг тод харуулах нэн ховор үзмрүүдээс бүрдсэн байдаг юм байна. Хөтөлбөрийн төгсгөлд эдийн засгийн танин мэдхэн болон үзэгч та бүхэнд хүргэе. Валютын ханш гэдэг нь тухайн улсын мөнгөн тэмдэгтийг өөр улсын мөнгөн тэмдэгтээр худалдан авах үн юм. Валютын ханш нь тухайн валютын эрэлт нийлүүлэлтээр тодорхойлогдох бөгөөд дэлхийн бусад орнтой хийх бүх төрлийн эдийн засгийн харилцаанд ашиглагдаж, дотоодын эдийн засагт нөлөө үзүүлдэг макро түвшний үзүүлэлт учраас нээлттэй эдийн засгийн хувьд чухал үн юм. Валютын ханшийг ерөнхийд нь нэрлсэн болон бодит ханш гэж ангилна. Нэрлсэн ханш гэдэг нь гадаад орны мөнгөн тэмдэгттэй харьцах үндэсний мөнгөн тэмдэгтийн шууд ханшийг, харин бодит ханш гэдэг нь нэрлсэн ханшаас үнийн нөлөөг хасч тооцсон ханшийг хэлдэг. Нэрлсэн үйлчилж буй ханш гэдэг нь гадаад худалдааны түнш орнуудын валюттай харьцах төгрөгийн нэрлсэн индексүүдийн жигнэсэн дундаж буюу данганц, доллар, евро гэлтгүй гадаад худалдааны түнш бүх орны мөнгөн тэмдэгттэй харьцах төгрөгийн нэрлсэн дундаж ханшийг хэлдэг. Нэрлсэн үйлчилж буй ханшийг NEAR гэж тэмдэглэдэг. Бодит үйлчилж буй ханш гэдэг нь гадаад худалдааны түнш орнуудын валюттай харьцах төгрөгийн бодит ханшийн индексүүдийн жигнэсэн дундаж буюу гадаад худалдааны түнш бүх орнуудын үндэсний мөнгөн тэмдэгттэй харьцах төгрөгийн бодит дундаж ханшийг хэлдэг. Бодит үйлчилж буй ханшийг RER гэж тэмдэглэдэг. Ханшийн үндсэн 3 дэглэм байдаг бөгөөд бүгд найрамдах Кубас, Непал, Арабын нэгдсэн Эмират улс зэрэг орнууд нь тогтмол ханшийн дэглэмийг баримталдаг байна. Харин Австрал, Америк нэгдсэн улс, Япон, Их Британь, Оморд Ирландийн нэгдсэн банд улс зэрэг нь чөлөө төвч ханшийн дэглэмийг баримталдаг байна. Тэгвэл удирдлагатай хөвч ханшийн дэглэм Монгол, Турк, бүгд найрамдах Солонгос улс зэрэгт хэрэгждэг байна. Манай улс Уянхатан ханшийн дэглэмийг мөрддөг бөгөөд 1993 онд Уянхатан ханшийн дэглэмд шилжсэн байдаг байна. Энэхүү дэглэмд шилжихэд нөлөөлсөн хүчин зүйлсэд уулуурхаан салбраас хамаарал өндөртэй учраас дэлхийн зах зээл дэх төв үеийн үнийн хэлбэлзлээс мэдрэмтгий буюу хэлбэлзэл өндөртэй. Тиймээс ханши хэлбэлзэл өндөр байдаг байна. Хувийн хэвшилт валютын ханш зах зээлийн өрчлөлтөд дасан цогцох, эрсдлээ удирдах боломжийг олгох зорилгоор Монгол банк нь ханшийн хэт хэлбэлзэл, валютын хомсдол үүссэн үед валютын захад оролцож эдийн засаг санхүүгийн салбарын тогтвортой байдлыг хангах нь зүйтэй гэж үзжээ. Монгол банк нь валютын дотоодын захад гадаад валютын дуудлага худалдаа буюу интервенцийн аргаар оролцдог. Интервенц нь валютын дотоодын захын үйл ажиллагааг ил тод нээлттэй явуулах, үр ашгийг нэмэгдүүлэх, валютын ханшийн тогтвортой байдлыг хангах, зах зээлийн зарчмаар тодорхойлох, төв банкны валютын захад оролцох нэг арга хэрэгсэл юм. Өөрөөр хэлбэл шаардлагатай тохиолдолд төв банкнаас валютын захад валют худалдах, худалдаа авах үйл ажиллагаа явуулдаг гэсэн үг юм. Монгол банк нь гадаад валютын дуудлага худалдааг 7 оног бүрийн мягмар бүрэн гарагт тогтмол зохион байгуулдаг бөгөөд дуудлага худалдаанд зөвхөн банкны үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтэй Монгол улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж буй банкуд оролцдог. Дуудлага худалдааны мэдээлэл Монгол банкны цахим хуудсанд тухайн өдөртөө тавигддаг байна. Үзэгчдээ энэ түрээд Монгол банкны мэдээлэл хөтөлбөр танд энэ удаагийн дугаараа хүргэлээ. Таны маргааш ажилд амжилт хүсье.